Өдрийн мэнд зал бас би өчигдөр бокс 3-аа хүлээж авсан байгаа. Тэгээ би ингээд задлаагүй бүтнээр нь ингээд тавьчихсан. Харамсалтай нь тухтай диван дээр том өрөөндөө задлаа гэсэн чинь манай гэрт засвар хийж байгаа болохоор би бас хамаагүй тоошороо олчихно гэдэг унлахны өрөөндөө бүр ингээд хамаг юм замбраагүй байдалтай байж байгаа. Хамаг тэнцээ нөгөө хайрцгуудаа консулын хайрцгуудыг овоолцсон. Тэнцээ цаана консулудаа овоолцсон. Тэгээд нэг наадмаас жоохон өмнөх нь л дуусах байх. Тэгээд тэр болтол нь би ингээд л аргалахаас өөр арга байхгүй. Тэгээд та нарт би харуулах гээд задлааг байгаа ерөөсөө. Нөгөө захирал юм хүм гэсэн бичиг нь доороо байгаа баглахтаа буруу оруулаа баглалцсан юм билээ. Гэтэ энэ нь зүг харж байгаа нь. Одоо би тэгэхээр дээрээс нь задлаад та нарт дотор нь юу байгааг нь харуулад явчихъя. За тэгээд шууд задлах ажилтаа оръё. Яг нь бүтнээрээ камерт багтахгүй. Гэхдээ одоо яг нь ингээд зөгцөхөөс арга байхгүй. Яг тийчсэн би хайрцгийг. За энийг бол үргэлж дэлгэхгүй байна. Яг тийчсэн би зүсээд заллаа. Тэгээд задлаж байгаа хоорондо би яг тийчсэн энэ надад явуулсан юм шиг билэгнүүдийг манай нэг бүрвэ тамроо нөгөө группийн connection arena гэж мэднэ. Тэгээд мөн ихнэр Заяма надад нэг хоёр багж явуулахад тусласан нь би маш баяртай гэж хэлмээр байна. Одоо ингээд үндсэндээ 3 дахь хайрцаг руу орчиж байгаа. Тэгээд дотор их гоё гоё өрмөц юмнууд байгаа. Бас тэгээд бүр дараа аяндас ярилцж агаад одоо янз бүрийн тэмцээнээр жижиг тийм нэг тэмцээн явуулж ялагчт нь бүр консул хүсэх талаар тийм юм нэ юм байгаа. Тэгээд би яг цаг хугацаа болохоор би танарт илүү нарийн тайлбарлахнаа одоохон бий дүү юм яриа. Бүгд өст боломжлох багштыг болстой янз идэг хэмэрэл байна да. За одоо ингээд яг дээдлийнх нь тагийн яг дээдлийн хайрцаг нь би скотчин зүсэж байна. Аа за өстой. За юу байна болох юм. Хүнд өгөх юмыг бол ч захирал нөө шаах гिचчиж бүрвэ найзтай явуулсан гэсэн хоёр юм компьютерийн нэг анги байсан. Энийг би тусдан тавьчихээ. Үгүй за эхнээс нь нэг нэгээр наваад үзүүлээ явчихъя. За энд Nintendo DS-ийн цагаан өнгөтэй бараг хэрглэж ярьж байгаагүй бараг шинээр биш. Дотроо тогтломтой байж гэн. Покемон. Би нэг аль нь мэдэхгүй. Гэхдээ покемон байна. За ингэж Game Boy DS-д болд юм би Японыхын юм гол цагаан өнгөтэй байт юм байна. За эхлээд жижиг юмнуудаас маш их олон тийм тоглоом болон янз бүрийн тийм нэг хувиргадаг адаптерууд бүрвэ их явуулсан байлээ. За энэ болохоор Super Game Boy байгаа. Энийг болохоор Super Nintendo дээр залгаад дээр нь болохоор Game Boy-ийн тоглоом хийж тоглож болдог. Үндсэндээ Game Boy-ийн тоглоомыг Super Nintendo дээр тоглож болох адаптер байгаа. Бас л үнтэй хуурыг шүү. Олддгүй шүү дээ баг. Yeah, юу транс гэдэг юм. За эдгээр би аянда би танарт цаг мөчн болохоор би тайлбарлана. Тэмцээн бол янз бүрийн санал асуулт тийм асуултын тэмцээн явуулаад билгэх юм боломжтой юм картриджууд байгаа. Энэ юм дээр өгөхдөө би яахгүй аянда эхлээд одоо энэ засвар дуусна. Тэгээ бүр дараа нь энэ лөө орохыг болно. За энэ бас график карт энийг бас найзтай нь уух.
Энэ тусад нь тавьчих. За энэ хоёрыг би энэ хоёр чинь PlayStation 3-ийн хоёр тоглоом шүү дээ. Dark Souls 2-ыг аваргадчих. Ингээч Dark Souls-ыг тоглох боломж надад гарч ирэв лээ. Gran Turismo 5, Dark Souls 2 надруу явуулсан бай. Бараг шинээр биш тийм баяр тоглож ирсэн юм уу гэмээр. Dark Souls-ыг би өөртөө тоглож үзэж байгаагүй. Өөртөө нэрээ төвчөртэй хүмүүсийн тоглодог тоглоом да. Gran Turismo 5 бол өөртөө гоё цэмгэр хайрцагар биш. Надад байгаа л да. Гэхдээ жоохон уучаа байдаг. Тэр энэ надад бүр илүү цогцолхад бол надад илүү дээр болж байгаа. За энэ нэг сүүлийн баг 7 хоног байна уу? Асуу хийж байгаа болохоор вирус тэгм видео их мөр хийж байх юм боломж ерөөсө гарсангүй. Я аян за нэг наадам гээд ер нь дуусчих баг. Уи. First gen GameCube-ийн тоглоом уншдаг. Инглээр одоо би Japan GameCube-ийн тоглоом, Japan Wii-ийн тоглоом тоглож болохоор ингэ болчихж байгаа. Надад Америкэн байдаг. Яг ийм харамгтай байдаг. Одоо ингэж Япон хартаа нэгэ болчихж байгаа. Тэгээд манай бүр сэтгэл гаргаж ингэ бүгднгийн бүрстэй янзэн багцлж би бүр та нарт бүр авч байгаад үзүүлээ. Ямар хөө багэлсан байгааг нь. Бүх картридж, тоглоом контроллер бүх юмнуудын бүрэг нэг нэгчлэн ингэ бүр зам гаргаж бүр ингэ багэлсан байгаа та нар харж байгаа. Тэг бүгднгийн сай би ингэ задлсан. Тэгээ ихнэр нь бас зөндөө баглах тусалсан гэсэн. Тэгээ би ихнэрт нь бас их баярлаа гэж хэлмээр байна. Айл айланд нь ер нь одоо Монгол бол мэдээж хэрэг консол юм бол хэцүү байдгийг хэлэх үнээс нь үнтэйч байдаг. Тийм болохоор иймэрхүү зүйлийг надад олж өгөхөд тусалж байгаад бол маш их баярлаж байгаа шүү. Өмнө ч гэсэн би хэлж байсан. Гэхдээ үнэхээр хэлэхэд бол буруудахгүй. За нэг тоглоом байна. Та би коммент хийсэн дээр. Жалекогийн Pinball Quest гэж тоглоом байна. Ийм өвөрмөц софтаа биш нэг хэдтэй шар өгтөө кассеттэй адилхан, картриджтэй адилхан. 1989 оны тоглоом юм байна. Би контроллер нь болоод энэ PlayStation 2-ын wireless контроллерын хүлээ авахч нь байна. Logitech-ийн SyncX connector байна гэж хэлж байна. Их хөөрхөн юм нар. Сайн би салгачлаа яг л харуулдаг гэж. Им хөөрхөн нэг нар зурцсан. Бэсс. Тэгэхээр янз бүрийн контроллерууд энэ бүр танаас эхлэхээр хэлэхгүй. Тэгээд бүр амар халуун байгуулахлаар. За PlayStation 2-ын 2 тоглоом байж гэнэ. Тэгэхээр нэг байх хийх боломж үнэхээр гарсангүй. Тэгээд нэг замбраг их мухаа болохлаар хаастаа. Everybody is golf гэнэ. Эм гольфийн тоглоом байна. Sony-г өөрсдийнх нь хийсэн тоглоом юм ба штэ.
PlayStation 2-ийн тоглоом байгаа. Тэгээ энэ нөгөө Feast of the North Star гэ байдаг. Тэрний patch slot одоо нөгөө pachinko machine гэдэг тэ одоо зөв нөгөө гурван казиногийн нэг төрлийн тийм автомат тоглоом юм байдаг. Тиймэрхүү төрлийн тоглоом юм байна. Өстой PlayStation 2 дээр бол би юм тэгээд харж байгаагүй. Энэ нь надад Famicom-ийн загвар байдаг. Энэ манга тгээс анимеч байдаг. Тийм нэгэнд арай юу юм бэ? Нийлэн тийм адулт тал руугаа сэтэртэй хүүхэлдэй байдیں۔ За. Тэгээд өмнө хоёр хайрцагт болохоор гүрвээ надад Dragon Quest 2 3 4-ийг явуулсан байсан. Тэгэд Dragon Quest 6 ингээ авчиж байгаа гэсэн үг. Та нар тэгээд зургийг харж байгаа Акира Ториямагийн яг нэг тийм drawing тийм зураг зурдаг дизайн нь яг Dragon Ball-т бол их төстөө гэдэг нь бол харагдана. Бүр ингээ хайрцаг савтаа байж шээ. Бараг шинээр Японод үзтийг хүүхдээм да энэ тэгээд Super Famicom-ийн тоглоом шүү. Өмнөх хоёр нь болохоор энгийн Famicom их байсан. Үстэ халуун болохоор хэцүү юм шүү. За. За энд надад Nintendo 64 дээр байдаг үнийг зүйлээ бүр бүгд бууж агаад олдвол надад авахыг бодороо гэд авчаарай гэж хэлчихсэн. Анхны консол төр гарч ирсэн вибратор мотор байгаа. Бүх үеийн одоо ерөөс анх Nintendo 64 дээр ийм контроллер руу залгагчдаг. Тэгээд өөрө 2 ширхэг 3 аптер ордог. Тэгээд вибратортой тоглоом дундаа. Тэгээд энэс бусад консолууд одоо хамгийн түрүүнд нь PlayStation санаа аваад DualShock 1-ийг гаргаж ирсэн. Тэгэхээр Nintendo 64 бол анхны аналог чах зүгээр joystick тэгээд вибраторыг хийжсэн консол байдаг. Энийг сайхан цэвэрлээд авчна жоохон. Энд чинь жоохон юм мохортолд орчих. Тэгтээс та маш их баярлалаа. Энэ бас лоолдох юм биш шүү. Яг сайхан бол одоо яаж чахаа Nintendo 64 ч гэлтгүй ер нь бол юмнуудын үн нь огцом ихсэж байлаа. Янз бүрийн тийм ретро юм цуглуулдаг хүмүүсийн тоо нь ихсэн. Дээрээс нь тийм хүмүүс нэг авчихсараа бол ер нь юма зарна гэж бол бараг байхгүй. Тэгэхээр юмнууд нь улам ховор болоод л байгаа гэсэн үг. За энийг бол манайхан бол сайн мэдчих байх. Супер Нинтендо болон Супер Фамиком юм маус байгаа. Энэ дээр чинь нөгөө Paper Mario гэсэн. Mario Paint. Тэрэн дээр ингээ анх юм зурдаг байсан. Энэ бас маш ховор идэв шүү дээ. Нийлэн шаралж ажилтгэдэг энэ бас саарал байх хэвчээ. Би өнгөлөөд өнгөнд гаргачихна. Ийм маус байдаг. Хуучны шарихтай бүр. Бүр хуучны одоо эн чинь бүр 2-3 оны үеийн чи бичээстэй байна. 92 оны онд гарч ирсэн маус байдаг. Маш ховор идэв шүү дээ. Стоп байлаа. Энэ ч ихсээ өнгөж цэвэрлээд амар болчихна. За сте зөндөө контроллерууд байна сте. Ян зан зэн. За эхлээд би түрүүн зорилсон Logitech-ийн нөгөө PlayStation 2-ын wireless контроллерыг үзүүлье. Би өөрөө хувьдаа бол ерөөсө хоригийн контроллерыг мэднэ. Яг өөрийн оригинал биш яг гурдахч компани хийсэн контроллер гэвэл Хоригийн cordless compact controller гэсэн нэртэй юм байна. Ийм контроллер wireless хүлээж авдаг. Тэгээд үүс тэг хэвтэй хин юм уу? Үх
Эхлээр өстө ихтэх. Бид байна уу гүй. PlayStation гэж бичсэн Logitech-ийн логотой. Тэгэд хойно болохоор 2А батарей орох юм байна. Хоёр нь дууссан баг. Тэндээр Panasonic 2 батарейтай. Энэнийг тэгэд энэ хүлээ авахч тань залгаалт тоглолчин. За тэгээ мөн дотор нь бас PlayStation 2-ийн одоо ремот контрол тэ удирдлагынх нь нүгэ DVD үзэх зориулсан удирдлагынх нь инфраред хүлээ авахч нь байна. Энэ нөгөө PlayStation 2-ийн FAT дээр ашигладаг. PlayStation 2-ийн нөгөө stream нь болохоор бууланда өөр дээр дотроо юм хүлээ авахчтай болсон байдаг. Тэгэхээр энийг залах хэрэггүй гэсэн үг. Энийг бол том дээрээ залах чинь. Надад нэг байдаг. Тэгтээ юм бол илэртэн гэж байх нь ш. За энэ бол Wii-ийн хүлээ авахч нь байна. Motion controller-ийнх нь. Миний нөгөө телевизор дээр зүүнтэн зоохтой байдаг. Энийг бол би дараа нь задлачих. За тэгээс тийх хой хой контроллер руу харагдчихна. За. Им NIFT transparent улаа PlayStation 2-ийн контроллер биш. Надад тосолцоод ногоо тэгээд шар 2 байдаг. Яг NIFT харагддаг юм л. Улаан бол над байгаагүй. Юмбээ үндэлт бараг улааныг ер нь харж байгаагүй биш шүү. Memory card-ыг нь би харж ирсэн улааны. Харин контроллер нь эсвэл янзын гоё харагдсан юм байна да. Тэгээ transparent болохоор ингээ миний PlayStation 2-ийн контроллер руу дээлжт нэг цомдлого нэмэгдэж байгаа байдгүй өнгөн. Гэт байж байгаа. Үнхээр бараг шинээр биш шүү дээ. Бараг ашиглаж ирсэн юм уу юм. Тэр маш их байлаа. Хүүх, за цаашаа. Наа чи доктор цаанаас баймай маягчин аа консол. Ах, PlayStation 1-ийн анхны DualShock 1 байна. Надад PlayStation 1-ийн гар бол 1 ингийн, тэгээд 1 DualShock байдаг. Тэгээд одоо ингээд би 2 дахь DualShock-тай болж байгаа. Одоо жинхэнэ таг гартаа. Бас гоё шинэ дээр биш л. Жоохон нэг тол шороог гарчаад тэгээд энэ үеийн шиг гарнууд үнэхээр идэрдэг байж тээ. Яс өмнө нөгөө видеон дээр хэлчихсэн. Тэр нөгөө жижигхэн PS1-аас өмнө бол барыг контроллерууд нь ер нь барыг идэрдэг байсан дөө. Юу энэ ч хоригийн контроллер шивхэ. Ястаа сайн болж байгаа шиг юм байна. Юунд гамтаа ханддаг хүн бол цаанаа л өөр юм уу мэддэгдэж шүү. Багтаас нь л шууд мэддэгдэж байгаа. Би бол яг энэ контроллерыг бол яг энэ өнгөтэйг нь харж байгаагүй. Би энэний тийм нэг жоохон саард өнгөтэйг нь харж байсан. Анхны PlayStation 1-ийн хоригийнх нь контроллер байгаа. Бас юм transparent их харагддаг. Яг дизайны хувьд бол D-pad нь арай өөр юм. Нэг бүтэн том явартай байдаг. Бусдаар бол яг адилхан. Тотал нь болохоор бас гэл нэвт харагддаг. Сайхан зодлаад гоё цэвэрлэл наадчих гэдэг юм да.
За контроллер бол үнэлсээр. За энд бол яг оригинал манай энд байгаад байгаа нэг хөл хөдөлж чиг биш. Гур яг оригинал цэнхэр DualShock 3 биш. Six axis DualShock 3 гэсэн. Надад энэ мөнгөнд байдаг. Надад л хар цагаан. Тэгэхэд нөгөөх нь юу байла? Уу яг цэжэр сандгүй. Нэг мөнгө байдаг. Тэгэд одоо ингэ цэнхэр нэмэгдчихэж байгаа. Асал. А шинээр биш шүү дээ. Энэ бол яг оригинал нэг юм. Хөдөлгөх лого юм аас нарах шаа. Тэгвэл гэрх мэрлийн хийсэн угаасаа яг оригинал юм мэдэгддэг шүү. Энд бол угаасаа ихэнх юм ихэнх контроллерууд нь тэгээ хөлхөө байдаг болохоор тэгээ яг үндэ хэлэхэд авмааргүй. Дахин дүү. За энд PlayStation 2-ын multi-tap байх шиг байна. Тийм биш тийм өөрөх нь multi-tap юм шүү дээ. Дөрөн гарын тоглоом тоглож болно. Миний надад байдаг энэ нь болохоор нэг арай жоох өөр дизайнтай байдаг санах юм. Эсвэл чинь сонтолхонда хоёр янзын мэдчил тавьтаа болох юм даа. Тэр манайхан бас өмнө асууж ирсэн энэ оролт нь одоо ингээд хажуудлаас нь би цонхон дээр ингээд барих гэж үзье. Энэ оролт нь болохоор memory card controller хоёр нь хойлоо байдаг. Тэгээ энэ хоёрын хоорондох зай нь PlayStation 1-ийн хас арай өөр байдаг болохоор энийг жишээлбэл PlayStation 1 дээр ашиглаж болтгүй. А PlayStation 1-ийг болохоор PlayStation 2-д ашиглаж болтой тийм нэг тал руугаа үйлчилдэг гэх юм уу та. Тийм байдаг. За эдгээр нь болохоор дандаа янз бүрийн консолуудын адаптерууд нэг шиг би эдгээрийн дараа залчнаа. Wii-гийнх нь адаптер нэ. Тэгээ надад нөгөө PSX консол байдаг. Тэрэнд гэж надад бүрвээ бас цагаан өнгийн DualShock 2 явуулж. Надад нэг байдаг. Гэхдээ тэрийг бол би харцангуй сүүл авсан л да. Тэгэд энэ нь бол тэрний ажилд хамаагүй шинэ байна уу. Цаг цагаанаараа. Урамтай урт кабелтай шиг. Sony-гийн консолууд. Цагаангийн DualShock 2 байгаа. Шинээр юм шүү дээ. Энэ ноутбукийн ичээ өгнөлөө чидгэж байгаа дараа цэгцлэн дээ. Уу, за энэ Ах PlayStation 3-ыг ингээд 2005 онд танилцуулж байгаа та нар мэднэ. Сар лонгийн консол байсан. Тэгээд контроллер нь болохоо та нар тийм нэг банан тий. Банан шиг бананы хэлбэртэй байдаг. Заримуд нь бумеранг гэж ярьдаг. Тэрний өнгөтэй сар лонгтой. Энэ жоохон нэг ундаа орчих нэг юм ороо гацчих тэрийн задлаас хэлчихнэ. Сар лонгийн DualShock 3. Тэгэхээр үндсэндээ надад одоо баг хичнээн янз инж DualShock 3 байдаг болчих. Энэ бүр нэлээ задлж сайн цэвэрлэх хэрэгтэй юм байна. Шага. Дахиад DualShock штанхны. Бас ялгаагүй шин биш. Тэгээд одоо DualShock 2, DualShock 1 2-ийн хоорондох энэ контроллеруудынх нь кабелийнх нь зузаан нүртэл шал өөр биш юм байна. Дахиад DualShock байна, DualShock 1.
Тэгээд контролроо оруулахсаа дутхааргүй боллоо да. Йоо, энэ чинь бүр хоорыг их тахаа байж. Би ч өөрөө тэгээд янз бүрийн өвөрмөц өвөрмөц контролроо тарнут контрол хобит болох танад бол ийм иймэрхүү контролроо танд бүр их гой санагтаад үди. Энэ үдэн өнгөөс нь харахад бол энэ дуус шок нэгийн үл их юм шиг байна. PlayStation 1-ийн контролер ах шиг байна. Вибратортаа хори пэд аналог синдоо гэх юм уу пэд гэнэ. Тэгээд вибраторынхаа хэр их вибратор нь хүчтэй байх суул байх нь ингэж өөр юм чинээсээ тохирож болд юм шиг. Өөрсдөө юм биш үү? Янцид. Дараа нь би тэгээд тус тусдаа дараа нь өөр видео хийж явах үедээ би танарт үзүүлнэ. Ингээд нэм тоосох шиг юм том Game Boy тоглоомнууд. Йоо. Ахны Game Boy шүү дээ. За тэрийг Game Boy гэснээс анхны OG Game Boy бүр анхных нь шүү дээ, том бүдүүн. Энэс handheld консолуудын хувьд бол энэс илүү ретро гэж байдаг байх уу? Упс, тань ойгоор хий нөгөө олон жил болцсон цав нь татчих дэлгэснийх нь. Оо зоцтой өө. Тагин. Шон гацлаа. За дараа нь тэр юм бэ. Болоод гаргачихна. Ядгч ийсэн. Аа, эсвэл жинкэ. Ахыг хүсэж ийсэн. Ийм том байдаг байлаа. Дөрвөн батарей 1989 оных нь онд хийгдсэн загвар нь шүү дээ. Тэгээд дэлгэцэн юм нөгөө одоо би багвах хэлдэгсэн чицгэн шар гэж гэрэлтүүлэг байхгүй. Тэгээд нэг тийм сарл, тэгээд нэг тийм шавдууд хуяаны хүнд гаргаж чаддаг. Энэ консолдоч нэр мөн ч олон юм өрсөлдөж байсан да. Тэгээд дүндөө орлого гаргаж ирсэн. Тэгээд бүгд бүтлэхүүнтэй Ах болсон ба Game Boy тэгээд цагцсан гэрчээр явсараг ал Game Boy Color тоороос тэгээд цааш босоод цагт орсон. Яа, за тэгээд Game Boy-ийн тоглоомнууд нь за эхлээд харахад анхны 95 оны Pokemon бүл базарын зурагтай шүү дээ. Pocket Monsters гэдэг. За хоёр дахь нь болохоор энийг би бас нэг сайн юу гэдгийг мэддэг юм аа, нэг тийм Gundam-ын роботуудын нэг тийм мини жижигрүүлсэн хувилбартай бас юм хүүгэлдэ байгаад байдаг. Тэрний тоглоом байна. Доктор Марио. Бас л гоё тоглоом да. За энэ нь болохоор харахгүй хэлж мэдэхгүй байна. Нэг юм динозавр шиг юм байна. Тэгээд нэг юм өнкрүш шиг юм байна. Ийм тоглоом байна. Энийг ч яг нэг сонирхож үзье гэж. 1989 оны бас их хуучны тоглоом шүү дээ. Нарт тус нэр үнэн хэлэхэд бол хуучин юм байх тусмаар илүү гоё санагддаг болсон. Тэр тэгэл их санал нэгсгүй хүмүүс байгаа л хэлэх гоё харагддаг юм бол гоё байдаг.
Game Boy, Donkey Kong. Super Donkey Kong гэхэр чи энэ ч одоо Donkey Kong Country болно. Надад Super Famicom дээр байгаа. Тэрнийх нь Game Boy-ийнх нь хөлбөр нь Sharon Game Cartridge. Kirby. Нүү бүдүүн юм залгаад далаар төргөө яваад байдаг. Одоо нөгөө Сатору Иватагийн Хаал Лабораторис гэдэг тэдний хийдэг байсан. Тэгээ одоо нөгөө Smash Brothers нөгөө Brawl Mall тэдний хийгээд байдаг нэг үе мөчний өвчтөд залгаж чинь билээд тэр хийдэж штэ тоглоомыг. Они, кино, ONI, они. Син тоглоом бай. Ван Престо гэсэн студийн бүтээсэн байна. Одоо ийм анхны Game Boy-ийн тоглоо. Юу ч удаа шүү. Шашин мэшин шүтэхтэйсэн бол нэр бурхан минь шилмэр л юм шүү. Марио байна. Яг ямар нэг юм те. Энэ нэг зургаагийн тоотой нэг юм. Энэ нэр дотор юм олон тоглоомтой юм биш үстэ. Гэтэл чи 92 он гарсан Марио байна. Хэдтэй энийг үлгэртэй юм шиг, албатай юм шиг selection гэсэн юм тоглоом байна. Яг англиар л дээр нь ингэ selection гэж бичсэн байна л да. Гэхдээ яг юуны талаар ингэдэг юм. Тасарсэдтэй юм бол тэрийг нь чи шахахгүй бол. Алексей Пожитновын One Hit Chicken Tux One Hit Wonder манай Баттуул админ хийдгэр. Тэгэхээр One Hit Wonder гэдгийг юу гэдгийг үзүүлсэн юм те Tetris. Энэ тоглоомч нь л энтэй хамт бандлж ирдэг байсан шүү дээ. Хамт дэлхийн хамгийн их зорогдсон тоглоом. Хоёрт нь болохоор Minecraft байлоо. GTA 5 байлоо. Тэр хоёр аль нэг нь байсан. Тэр бүр хол хоёр байсан шүү бүр. Бараадагч шинж болох. Энэ одоо бүр Atari 2600 дээр гарч ирсэн Space Invaders шүү дээ. Одоо нөгөө бид нар чи юу гэж боддог вэ? За бараг л ялаа малаа гэх юм уу да. Нэг тийм хүм маягийн сэтгэлд агараас тийм дээрээс амьсгал бууж ирээд байдаг. Одоо харьгаргийн үлгүүд гэж хэлэх юм уу, амтнууд гэж хэлэх юм уу? Я тэтрийн доороос нь буудсан чи. За ингээд саяны ингээд Game Boy тоглоомнуудын хэсэг нь дуусч байгаа. За одоо энэ чи яг хитэн супер Famicom картридж байгаа карта. Яст зүгээр барыг бот мөнгө шиг л шүү дээ. Нэг харт амх нэг уухтаа тэгээд нэг утгаар хатгаж үзээр гэсэн кинонд гардаг шиг барь тэр шиг харагдчих шүү дээ. Populous стратегийн тоглоом байдаг санаж байна. Энэ чинь бараг бодлоороо бараг явж явж бараг Sim City мэдээ өдрөл төгсөн байж магадгүй байх шиг байна. Гэтэл би яг тийм ихтэй биш аа. Тэр нь тэрнтэй холбоотойч байх гэж юу санаад ах юм. JRA Pat гэнэ. JRA Pat гэх юм уу да. Юм харангийн картридж байт юм байна. Морины зургтай юм байна. NTT Docomo гэж юм уу? Онлайн тоглоом гэж магадгүй юм байна. Супер Нинтендо ч юм бас онлайнаар тоглох боломжтой байдаг гэсэн концепт шүү дээ.
Dorn Satellite View гэ юм залгаад Mario Paint. Энийг одоо жинхэнэ түрүү чи маусаар энэ хоёр чи хамтдаа ирдэг байсан санаж байна. Тоглоом шүү дээ. Тоглоом нь бол олдох нь учиртай. Энэ нь бол яст том тийм дээ. Ер нь би харж байгаа биш үү? Намаа баг ахах манай нэг одоо ч барай. Энэ барга уулзах гэж тийм найзтайгаа найзтай юу тоглоддог байсан. Тэдний гэртэнд байдаг байсан. За би энэ Ban Presto-гийн энэ тоглоомыг мэддэг байх нэг юм. Sailor Moon хин ч ашиг. Гэхдээ арай өөр нэг юм. Сургуулийн хувцастаа муутай нэг юм. Форумтай юм шиг байна. Энэ Японы нэртэй 1993 оны тоглоом байна. Яа, Dragon Ball Z. Энэ бол Фриза таа гэж штэ. Энэ бол надад байдгүй. Пой, пой мэш юу? Бага тест хөтлөө үздэг байж үлээ. За энийг то бумид юу юм бумид. Ихдээ нэг за хэрвээ жоохон нэг бууд гэх юм бол буудч муудч магадгүй л юм байна. Тэгээ мөрө шинээр 1993 онд картаж Pilot Wings. Би өөрөө нэг зөндөө сонсч байсан. Гэхдээ яг үндэ ихээр тогонч үзэж байгаагүй. Энэ баг нэг анхны одоо нэг тийм Ace Combat хоо тийм онцтой тоглоом бичих магадгүй шүү. Яг яг хөр нэг анхны бол биш л дээ. Америкийн зэвсэг хүчин чийд гэж байна. Тийм их тоглоом бүр 80-д ондч гараад ирсэн юм. Одоо тоглоомноос илүү симулятор гэх юм уу? Докапон, Докапон ланд гэв нэ. Тэгэхэд 3-2-1 гэсэн нэг тоглоом байна. 1994 онд нэгэн сүүл рүү гарсан юм байна шүү дээ. Консолынх нь PlayStation 1 гараад эхэлсэн байх үе тоглоом байна. За энэ ястаа мэдээгүй. Ман дунд ч юм шиг, цасан дунд ч юм шиг нэг юм мод, тэгээд юм модон башинтай халтбууд гэх юм бол барыг нэг сайлент хэлэрхүү юм харагдаж шүү дээ. Чүн софт гэнэ. 1994 оны тоглоом юм байна. Galaxy Wars. Бас л миний харж байгаагүй тоглоом байна. Гэхдээ их хэлтийн танил сонсогдоод байна. Бас зарим нэгэн YouTube-ийн review хийдэг, бичдэг хүмүүс бас дуртаж байсан гэж магадгүй. Дараа нэг энэ засвар дуусах юм тань нэг хугацаа үснэ. Тэгээд сайн одоо юу юм бол доо Squaresoft-ийн Square-ийн тоглоом байна. Ядагч байсан. Нэг юмний 2 дугаар ангил юм шиг байна. 2 дугаар хэсэг нь. Энэ бас нэг тийм стратегийн хэмээр RPG юм шиг. Нэг юм тариачин фермер залуу хүүхэд хатуур мөн эсвэл нөгөө ус зургадаг нэг тийм мод чиг юм барьцсан. Тэгээ ингээд тариалан дээр яж юм. Энэ тариалантай тоглоомных нь он сар нь байдгүй. А энэ Square-ийнх нь энэ тоглоом болохоор 1993 оных юм байна. Супер юу юм бэ? Тэ жигкэст. Их л хөвгөлтэй байх шиг энэ зурган дээр болцтой. Марц хөлтцэн инээцэн. Хадсан софт юм. Угны дээр бол их сайн платформер хийдэгтэй уу хадсныхаа. Супер нэг юмний 2-р анги юм байна. За энэ чи энд чи яаж жигкэн домог тоглоом явж энэ да. Final Fight 2. Sega-гийн Streets of Rage-ийн гол өрсөлдөгч нь баг сайрах юм бол баг илүү дээж тоглоом гэж хүмүүс ярьдаг. Илүү график сайтай учраас. Final Fight-ийн нэг нь болохоор нэг хүний тоглоом байдаг харамсалтай.
2-оос болохоор 3-өөрөөс сонгож болдог болсон. Яг street sovereign шиг. Тэгээ энэ чинь бас яг энэ дотор чинь бас чүнлийж гарч ирдэг сүүл нэг зарим нэгэн газрын map-ийн хойд хэсэгт нь болохоор Ryu өдр шигт байж байгаа гэх шүү. Street Fighter дээр нэг их холбоотой байдаг тоглоом. Бараг энэ тоглоомны бас зарим нэгэн дүрүүд нь Street Fighter руу ч орж ирсэн санагдав. Super Bomberman. Яа, чи тасархаа тоглоом явж байна да энэ бол. Бас хатсан софт. New 3D Golf Simulation гинэ. Golf-ийн тоглоом байна. TE Soft гэдэг компани юм байна. Уу, энэ бас юу юм болоо? CB бас нэг тийм платформ л юм шиг байна. Түрүү чи нөгөө миний ярьдаг Gundam-ийн нэг тийм мини хувилбартай адилхан өөр өөр тийм хүүхэд бэнуудын манганыудын дүрүүдийг жижигхан болгоод хийсэн юм шиг. Оо энд бол дараагийнх нь явж Super Tetris 2. Тэгээ Bombliss. Энийг би нөгөө Famicom Mini дээр суулгаж тоглож үзсэн их гоё хийсэн Tetris байлаа. За энэ бол NX юм. Нэг RPG юм шиг байна. Actraiser гэж байгаа юм да. Кинко бол манай Японы залуус ямар хөө тоглоом байдгийг коммент дээр хилээд өгчөөрөө. Би бас зарим нэг Японы RPG-нуудын бас үнэхээр сайн мэдхгүй. За ингээ хоёр тетрэстэй болчихлоо шүү дээ. За эсвэл жинк манай гач тоттой Японуудын юугүй секси чигтэй халуун хүнтэй мажонг бэнда мажонг тоглонгоо тэгээд айгу зурмал хүүхнүүдийг харж баяс цуух юм биз дээ. Энэ бас супер фомикомны тоглоомнууд бас гэсэн утгаараа эсэж байна да. Яа за энэ чи аз хэрэгтэй байсан зүйл явж байна да. Wii-гийн Pro Controller бол нөгөө бариултагийн нэг нэмэлт нэртэй байгаадсан юм аа. Pro Controller Plus гэж үүчлээ. Жирийн Pro нь болохоор ингээ бариулгүй ийм юм байдаг. Nintendo-гийн нэрээс тэн аналогик бол нэрээ ийм нэг үнцгтөө нарийн мэдрэхэд амар гоё ийдэг байна шүү. За ингээд гиснэр бол миний Wii-гийн контроллерын асуудлууд ингээд шийдэгдчихэж байгаа. Баярлалаа нэг таарч. Өөр нэгтээ. Баяр юм. Явсан байна. Оо, чист. Энэ гоё консол хадагтаа дээ. За энэ бас нөгөө нэг супер юу гэсэн байлаа да нэг юм баясж байгаа л нэг юм байсан. Энийг бас би Famicom дээр Famicom Mini дээр би суулгасан санаад ах юм. Нэг тэр супер нэг юмных нь 3 дугаар анги. Одоо энэ чи 2 дугаар анги явж ирсэн шүү дээ. Тэрнийх нь 3 дугаар анги юм байна. Хатсан софт юм. Бас энэ тоглоом. Дахиж нэг Famicom надад явуулсан байна. Энэ бүр миний надад байгаагаас ч илүү цэнгөр байдалд нь шүү дээ. Жоохон баг зэргийн шаарлж. Гэтэ юм өмнөд нь хамаагүй тэгшгий ийцсэн. Өмнөөс та хамаагүй цэнгөр ийдэв нөө. Стоп байрлаа. Бид нэр бол нэр энэ консолт одоогийн тоглоомны хоо юм
бидний тоглоомын өгсөн бизнес нар байх хэрэгтэй юм даа. Чи заач яаж нэгдэв? GameCube стажик нөгөө хуучны манад байдаг гэсэн Tetris байн да. Тэрний юм миний загвар баг юу вэ? Ярьчих нь шүү дээ. Нөгөө Motorola Razr шиг. За энэ нэр яг Tetris биш байна л да. Гэтэ энэ дотор нь хэд хэдэн тоглоом байгаа. Японд юм консолс л клон консол үе ажиллаж штэ 118 ин ван гэдэг 118 төрлийн тоглоом байгаа юм штэ. Түүгээс сонсож байгаа хэрэг. Хит оноос ч хоош ин адилж байгаа байх л үү. Би яаж ч өгч бүшиг байгаад байдیں۔ Супер Фамиком. Энэ миний загвар нь 9 сарын 20-нд нэр гарна гэсэн дээ. Яст миний нэг өмнөхөөс илүү цэвгэр идэв шүү дээ. Аянда дараа магадгүй би энийг тэмцээнд бас оруулж магадгүй шүү. Пробитер ярьж агаад тиймэрхүү юм бас ярьсан байгаа. Гэтэ тэр бол байдлаас харж байгаа бол тэгэж хурдаа өөх гэж яарад яах вэ? Аяндаа бол бид нар бол болчихгүй л үү? За энэ 2-1 консолын хоос их гэж өгдөө. Аа, Game Gear-ийн одоо battery pack юм биш үү? Энийг өснөөсөө зүгэд. Үтснийг байдаг нь асуу гайхалтай. Game Gear шүү дээ. Одоо нэг Sega-гийн Game Boy-ийн консол. Тэрний одоо энийг өснөдөө зүгэд энийгээд залгачаад төглөө явуулж болох юм. Portable battery юм биш үү? Амьдралтаа харж байгаагүй юм байна даа хэвээр. Түрэн дээр сая задахгүй байх нэг адаптер авах шиг байна гээд. Хүү заас та цаашаа өөр юм юу болоод байна. Holy fucking чи бүр ингэ давхарлаа ийцэн memory card. За энэ ч бол нэрээс чиг солонгол сатууны бүхэн байна. Memory card нот. Ногоонгт PlayStation 2-ийн Chemcox компани. Memory card нь. PlayStation 2-ийн өөрийнх нь 8 мегабайтын memory card нот. Нараа бүр им кейст байгаа. Ингээ бүр бариулт байгаа. Им memory card байт юм шиг. PlayStation 2-ийн. Kotobuki system гэдэг.
transparent нэвт харагддаг PlayStation 1 memory card. Надад энэ ягаан үнэтэй. Аа, бүр нэг тийм нэлээм бүтгэрч байгаа хардуу. Гэхдээ бас нэвт харагддаг PlayStation-ийн memory card. Цинхэр өнгөтэй PlayStation 2-ийн нэвт харагддаг memory card. Цагаан өнгөтэй жинхэнэ PSX тийм л зохимжтой идэв энэ. PlayStation 2-ийн memory card. Тэгээд түрүүчийн нөгөө кейстэй байсны кейсгүй загварна. Кейсгүй байгаа дангаараа байгаа PlayStation 2-ийн memory card. Эхлээд цаана. Энэ видео бол их удаан болгондоо тэгээд хүмүүс би лайв хийгээгүй учир шалтгаанаа хэлсэн. Үлч амжааг байгаа хүмүүс нь их засвар хийж байгаа болохоор байд хэцүү байна. Цагаангийн PlayStation 2 Slim 77,000 цаг орны бүр ингээд лацын тайлж байгаагүй барыг цэнгэрээр явж шүү дээ. Тэгээд цагаан консолууд надад зүйлүүд их гоё гэдэг. Яруус үг шаралж ганцсан шинж байхгүй. Цэврээрээ байж шүү дээ. Энийг надад яусан зурган дээрээс нь би харчихад байгаа. Дангаараас бол хийсэн. Оо, энэ яг Nintendo 64 дээр Game Boy-ийн тоглоомыг бас тоглуулж болдог адаптер шүү дээ. Энэ дүн тоглоомоо хийгээд дараа энийг Game Boy Nintendo 64 контроллер руу залгах чинь бас сэтгэж байгаа шүү. Оо энэ минь олс дээр болдгоо хүү. Энийг би үнийг харж ижил баримжлахгүй бол. За эхлээд PlayStation 1 байгаа. Тэгээ энийг би бас giveaway. Яг шиг яг giveaway чагтач. Тийм байхгүй шүү. Үнэгүй юм ахаа гэж байгаа. Тэмцээнд оруулж. Бас ялагчт нь бүх бодолтой байгаа шүү. PlayStation 1-ийн 9000 загвар. Бараг шинэ. Зингэр шинээр биш. Энийг бол зүгээр хойлтойдлийнхэн гижээлийн 220 вольт болгоод болоо. Энийг би аяанд дарааш. Гэхдээ хизээ мизээ их асуух хэрэггүй би бол угаасаа дараа яа цаг нь болохоор би тамаш дүүлэн хилнэ утчилж. Юу ч юу биш. Portable console 1991 оны. Яг хөө нэг баримжаалх юм бол card battle machine гинэ. Тэгэхээр ингээд одоо нэг Yu-Gi-Oh ч юм уу те одоо тухайн үед нь юу байдаг байсан юм. Тэрнийхэн картын нэж нөгөө бид нар нөгөө цалингийн credit card-ыг уншуулдаг шиг уншуулаад тэгээд өрөөдөө тоглоомд оруулаад ирдэг байсан юм уу да. Яг энэ чинь card уншигч. За Conveni Wars barcode Barcode Battler гинэ. Мика. Өөрийн чиг скил багц бас энэ төрлийн memory card нь багшгүй шин. За энэ PC-ийн батарея яг дэлбэрлээч. Их халуунд байсан юм шиг байна. Бүр хөөчих. Харамсалтай. Уг нь Миний тийм надад байдаг PSP-ийн хүн батарей нь хэлээ муугдсан байсан. Сооо, чото. Ингэж ордог. Энэ одоо
PC engine-ийн тоглоом юм багта. Дараа нь ясна PC engine гэж юу гэдэг тайлбарласнаа. Тэр бол Super Nintendo, Sega-гийн Mega Drive-тай үсэлж байсан консол. Тэрний Hue card юм шиг карт. Тэрний тоглоом болохоор юм credit card шиг юм дээр байдаг. Game Boy жинк нөгөө түрүүн миний үзүүлсэн Fist of the North Star гэдэг анимашн яриа жоохон тийм нэг насан туршид зориулсан жоохон тийм илүү blood цус мус тийм gore ихтэй аниме бол манга гэдэг тэрний Game Boy-ийн тоглоом байна. Маш ховор идэв шүү дээ. Анхны бараг CD тоглоулдаг байсан консолуудын нэг. Тэгээ өөрийнх нь тоглоом болохоор энэ ч түрүүн миний үзүүлдэг ийм Hue card гэж байдаг. Энэ тэрнийх юм шиг харагдсан даа. Би арай өөр андуурчааг бол. Яг ч гэсэн ийш ингээ гулгуул оролтой. Card чиг тэм нэмхий идэвдэг. Ох ийм нэмхий идэвд юм. Энд ч нэг ихэд power on off гэж байгаа. CD-гэр ажиллана мөн PC engine duo гэдэг нь болохоор PC engine гэдэг консол нь болохоор Америкт болохоор Turbo Graphics 16 гэсэн нэртэй. Тэр нь бол анх гарахтаа болохоор зөвхөн юм карт ашигладаг байсан. Тэгээ хажуугаар нь дараа нь CD-гийн нэмэлт attachment бас л анхны CD ашиглаж байсан консолуудын нэг шүү дээ. Тэрний CD 2-ыг нийлүүлээд тэгээд дээрэс нь дараагийн үе нь одоо PC Engine, Super PC Engine гэдэг санаж байна. Тэрний нэмэлт юм багтаасан юм консол. Энэ бол баг за худлаа ярил л ер нь нэг та нар eBay сарах юм бол ер нь $300-аас бол буухгүй шүү. Дараа би танаар тухтай үзүүлнэ. Яг чсэн видеоных нь оролт нь их өвөрмөц юм байт юм байна. Шал өөр юм байт юм байна. Контроллерийнх нь оролт нь нэг сонь тийм маус шиг дээр нөгөө M2 гэсэн маус шиг юм байт юм шүү дээ. Контроллер нь ч бараг би танаар зүйлээ PSP гэж шүү дээ. Яг хэлж дуусах байсан шүү дээ. PSP. Батарейг нь авцсан юм байна. Тэгэхээр энэний батарей нь байсан юм байна. Оо, энэ над байгаагаас ч илүү гоё зүйл идэв юм да. Дотор нь болохоор Monster Hunter Portable. Оо, энэ бас минийхээс бол хамаагүй зүйл идэв юм. Оо. Game Boy Pocket гэж надад байдгийнх нь хар үгтэй. Покемоны хайлын юм дээр ядгч байсан шар үгтэй юм байна. Game Boy Color-ын тоглоом юм шиг. Тэр ямар ямархуу ялгаатай байсныг харж байгаа л анх гарч исэн. Тэгээ дараа нь гарсан 2 цаг руу. Тэгээ сүлд бол энэс ч илүү нэмгэр авсан шүү дээ. За энэ их гоё автор гэсэн. Энэ надад ахуу гэж хэлэхэд нь би бол ярьсаар гэж. Өөрөмч хэлсэн. Ангас шүү. Бараг асуух юу юм аа.
юугаа асуугаад байгаа юм бити юм яриад хэлчихсэн. Super Mario World-ийн Lunchbox сэйн хайрцаг. Тэгээ дотор нь дүүрэн Famicom-ийн тоглоомд. Ух, тэгээ. Сайн нэг мэддгүүдээ нэг бас янз бүрийн монструудтал тоглоом юм шиг байна. Арми мэн гэж хэлмээр лээ. Тэгтээ биш л байна л да. Нэг тиймэрхүү зурагтай нэг юм тоглоом байна. Star Soldier гэв нэг. Бас л сонирхол татчих даа шүү. Гой тоглоом юм шиг байна. Нэг юм морьтой морины уралдаанд полотой холбоотой тоглоом юм шиг байна. За бас л нэг дөрөв чи миний хэлсэн. Би бас нэрийн сайн мэдэхгүй маа. Нэг юм Гандам чим шиг юм миний дөрөвдтэй юм нэг хүүхэлдэй нэг тоглоом гэж байна. За энэ баг л Adventure Island шиг л харагдаад байна. Эхлээд төсдөл юм. Тэгээ бишэж магадгүй. Баг тэгээд араас нэг юм бичсэн байна. Хадсан софт гэхээр мөн л ахшиг юм даа. Adventure Island-тай бол эхлээд төсдөл юм байна. Энэ то pitfall юм бах та. Irony тоглоом шүү дээ. Бас юм өөрөөс юм картерж байдаг гэсэн юм байна. Тоглоомоо зоочхлоор энэ чинь гэрэл аст юм шүү дээ. Энэ зөв юм нэг юм загс барьдаг юм шиг байна. Юм баримлан загсчтэй. Тэгээ Dragon Quest ин бүр анхных Dragon Quest ах шиг шүү дээ. Надад нэг нь байдгүй санаж байна. 2 3 4 тэгээд сая 6 нэмэгдсэн. Цаг тоглоом үлчээсэй. Гарах дур багчаа. За энэ одоо нэг Геркулес ч гэмээр ч юм шиг Тарсанч гэмээр юм шиг юм бомбоо ирсэн Медузагийн урд нь ингээ зогсож байгаа юм тоглоом байна. Шерлок Холм Холмсын адлын утга гэсэн юм тоглоом байна. Зоиц гэнэ. Бас сонсож ирсэн тоглоом байна да. Бас л тийм сансрын буудлын цаатай тоглоом юм шиг байна. Той Милант гэсэн студи бүтээл юм байна. Энэ надад байдаг шүү дээ. Бас л нэг Adventure Island шиг нинжануудаар яваад ирсэн байна. Аркус. Бараг л Аркус шиг сонсогдож байна даа Арка. Бас л тийм нэг шүүтер л юм шиг байна. Аркус гэж. Zevius гэж бас л сонсч ирсэн л дээ. Stargate энэ арай нөгөө Roland Emmerich-ийн нөгөө Kurt Russell-ын тоглодог кинотой холбоотой биш үстэй. Atari-гийн хийсэн тоглоом шүү дээ. Atari-гийн тоглоом. King Kong 2. Konami-гийн нийт ч гэсэн юм шиг байгаад түрүүсэн да нэг Hector 1980 биш Hector 87 гэсэн тоглоом байна. Нэг портал та чим шиг тийм хөдөө харагдчихв. Final Lap формула нэг тоглоом байдаг. Бүр ихнийх нь Dragon Ball ур баггүй жоохон дэрэж шít сүүл нь гарцсан. Яг араас нь Dragon Ball Z. Тэр нэмэлт нь ямар нэртэй юм бол мэдэхгүй. Гэхдээ
үүр нөгөө өөрийнх нь нөгөө клон ахын чөлөө бардок л юм билээ. Тэрнтэй тоглоом нь тэрний зураг байна. Тэгэхээр тэрний үеийн нэгэн анхны үеийнх нь надад байдаг. Тэгтээ дэлгэцэн жоохон нэг асуудалтай байдیں۔ Энэ нь бүр зүг зүгээр шинжтэй. Ирж хамт ирж байгаа тоглоом бол Sonic Drift Mario Kart адилхан. Sonic-ийн тоглоом гэдэг. Тэрнтэй хамт ирж байна. Энэ хоёр л тэгэл үндсэндээ 80-аад оны сүүл тэгэл 90-аад оны ихэнх үеийг бол байлдан дагуулж ирсэн хоёр portable console да. Усадтууд нь бол үсэртгэж ирсэн боловч сайн чадлагуу тэгэл мартагдаж ядуурсан. Хамгийн үсэртгэж төгсөн game gear гэдэг. Сайн дээрээ орчин үеийн тоглоомнууд ба Super Famicom-ын тоглоомнууд явчих. Юу тэт энэ бүхэн. Эхлээд Super Famicom-ын хайрцагтай тоглоомнуудаас нь эхэлчихье. Final Fantasy 6, Америкаар энэ чинь Final Fantasy 3 гэж яддаг лөө. Тэ. Америкийн тоглоом. Ийм бүр complete CIB биш, complete inbox. Бас Squaresoft-ийн юу хийжсэн нэг л RPG байна да. 93 оны тэрнийх нь 2 дугаар анги нь. Бүр энэ хэрцэг нь нотраагүй бүр энэ хатуугаар шинээр гэж. Сейлор Мун. Түрүүний ярьчихс чиг утгаараа бас л нэг баг ахта нэг донтой юм шиг л их үздэг байж илээ. Сейлор Мууны дуу муугийн дуулч муу болчих шиг. Юу үнэнгээ илүү байвстай. Дуугийн дуулч муу та царай л нэг юп гүмсэн. Гурван тем болдог удаа ярьчихдаг байсан баг. Тэр үг нэг юм тийм тоо төгчихсэн баг шүү. Bass fishing гинэ. Larry Nixon's Super Bass Fishing гэж байна. Загсаа бид байна. Mickey Mouse. Энэ баг Disney Mickey Mouse та юм платформор шиг тоглож исэн ч юм шиг. Сонтод ахчаа. Яаж исэн Mickey Mouse Pluto гэж байна. 1992 оны тэгээд нэг л юм шиг жаа. Зэгсэл болдоо. За одоо арай орчин үеэр орж эхэлж байна. Dragon Quest 9 PlayStation 2 дээр. Сний Dragon Quest 6-ийг тоглохоос болж юм да. Одоо юм бол Final Fantasy Аро. Энэ бол би дуусгач байсан. Тоглоомынхын диск нь тэгээд нэмэлт ийм Other Side of the Final Fantasy гэсэн нэг ийм
диск байт юм байна. Бодвол нэг тийм нэмэлт бонус тоглоом контент байт юм шиг. Дотор нь тийм Kingdom Hearts юм. Танилцуулга нэг шиг. Nintendo Wii дээр Dragon Quest 10. Нэг дисктэй биш. Dragon Quest 10. Йоу. PlayStation 2 дээр Dragon Quest 5. Чи сая Super Nintendo дээр явуулчихсан санаад байна. Оо гайхалтай. Энэ бүр лацтайгаа. Super Mario Brothers Wii. Лацтайгаа. Шинээр байж. Энэ нэст томш хөөрлөө. Оо, чист. Йоо лацтайгаа байждаг нас. Metal Gear Solid 3 Snake Eater-ийн энэ та ямар эдишн юм бол бүр тусгаар номтойго бүр ингэ гэдэм юм эдишн байт юм шүү дээ. Цагч үзэлтэй. Оо чи дотор бүр ууцтайгаа. Айн ингээ тоглоомынхын талаар нь инфонод яаж CQC хийх одоо мэлээ хийх яаж нүгдэх болон контролхын талаар нь байдаг юм ном юм байна. Тэгээ дотор нь болохоор өөрөө Snake Eater нь юм best of гэсэн case study юм байна. За тэгээд араас нь MGS2 Sons of Liberty-ийн Япон хэлбэр нь надад солонгос хэлбэр нь байдаг. Энэ бол тодорхой Япон хэлбэр нь. Nintendo Wii дээр Monster Hunter 3. Try гэж бодох юм уу? Monster Hunter Try гэж. Try гэх юм. Тэгвэл Super Famicom-ийн мэн уудтайгаа гоё цэвэрхэн байж контроллераа туудахгүй тэгээд 9 сарын 27-нд зарагдахтай ийм контроллертэй биш үү? Эмнийг арай жоохон жижигрүүлсэн зарлал ирэх ба харин портных нь оролт нь ямар юм байх нь вэ гэдэг л их сонирхолтой. Наад тодорхой одоо энэ Wii-ийн Pro Controller шиг одоо NES Mini дээр байдаг шиг ийм Nintendo-гийн өөрсдийнх нь ийм контроллер ашиглах болов уу гэж бодогдоод санагдаад байгаа юм даа. Өөрсдөд нь ч гэсэн тэрийг ашиглах их амар байх болов. Юу за нэг ч дээ. Хоригийн файт пад шүү дээ. Компакт джойстик. Одоо зүү бич. Зитэнта. Зэйн бүр
видеоч бүрстэж ингээд утгаараа утгаараа шүү. За энийг би жоохон байж байгаа зүйлнэ. Чисте бас их учиртай консол байна. Одоо ер нь төсөлийн хүч рүү орж байна. Тэгээд бас сайжугаар нь их сонирхолтой хүч рүү орж байна. Game Gear-ийн тоглоом нь бол кейс нь юм гэдэг. Надад яг юм кейстэй юм хайцгатайгаа тоглоом байдг болохоор надад жишээ болж өгч ингэж явуулсан байна. Энэ Game Boy-ийн картриджийн кейс нь бол Game Gear-ийн кейс нь юм байдаг. Дотор нь Sonic 2. Sonic and Tails гэдэг тийм. Тэрний Game Gear-ийн загвар нь. Энэ нь бол хоос үгүйхэн захын үнцөөсөн контроллер байна уу? Нэг гараар үтэлдэг контроллер. Бүх кнопнууд нэг гараан дээр байдаг. Юусэн ингэж төрөх юм шиг. Бүх кнопнууд нь шүү дээ. Тэгээ нэг гараар тоглох юм. Нэг гараар тоглох. За тэгээд одоо юм уу үнсэндээ төгсгөлтийн шатар орж байна. Нэг юм яа датор байна. Энийн дараа нь юу учрыг олчих. За эхлээд баг. Супер. PlayStation 3-ийн fact нэгаа. Анх бол би танарт түр хэлжсэн. Өнгөний ийм өнгөтэй гарах гэж байсан гэж. Тэгээ сүултээ болоод хар өнгө рүү орсон. Тэгээ сүулт нь бас хуучны бас тийм саар өнгийг сонирхох байх гэж одоо тото хийдэ. Одоо загваруудыг ингэж гаргаж ирсэн байна. Энэ бол fact-ийн CCH-H00 гэдэг загвар. Энэ бол нэгэн сүулт рүү баг PlayStation 3-слийн ер нь баг гарах 49 үеийнхэн модель нь байгаа. Бас л гэтээ хамаагүй өнгө юм уу? Их гоё өнгөтэй. PlayStation 3-ийн Mini Fat-ос бол бүр нэлээд өнгө юм байна. Тэр чинь баг нэг 5 хил орчим шүү дээ. Баг 6 хил ч юм уу. Энэ бол нэг 3 жоох илүүтэй юм шиг санагдчихэв. Бас миний зоохон тавж байгаа. Энэ PSP-г адаптер нэ. За энэ бас энэ чинь энэ багч байгаа юм уу? Юм бэ. Одоо би танарт ихлээд. Энэ бол зарим хүмүүс бол багы амьдралдаа сонсож байгаа багтаа энэ консол бол. Юу амьдралдаа харж байгаагүй. Гэхдээ ятамгай консол цогцолт хүмүүс дундаа бол жинхэнэ домогт домог гэж тооцогддог консол байгаа. Энэ би үнэхээр нэг юм адаптер юм шиг байна. За бас нэг консол байгаа. Энэ ер нь бол энэ болон тэр нөгөө PC Engine дүүг тэр хоёр бол үндсэндээ энэ боксыг яг онцлох хоёр консол байгаа. Тэгээд саяны PlayStation 3-ийн саар, тэгээд тэр PlayStation 2-ийн цагаан ч гэсэн бас
Тэгэхээр орно. Гэтэ энийг бодвол хамаагүй бүгэмэл констуд болохоор. СНК компани Neo Geo City гэдэг консол байна. Эсвэл зарим хүмүүс бол барай амдрал даах удаа харж байгаа байлгүй. СНК бол одоо хүмүүсийн мэдх Street Fighter, King of Fighters, Metal Slug гэтийн тоглоомнуудыг хийдэг компани байдаг. Ер нь бол их shoot'em up-уд, shmup-уд их хийдэг компани. Бас тухайн үед arcade компьютерийн зах зээлд бол их том зай эзэлдэг байсан. Тэгээд тэрнийхээ тэрийг консол болох гэж оролцсны CD загварны нэг байгаа. Эмний өмнө болохоор Neo Geo AES гэж байдаг. Arcade Entertainment System гэж болов. Тэрний CD болгосон загвар нь арай жоохон хямдруулж өгөөд боломжийн болсгтэл юм уу тэгээд бүр цуглуулдаг гадны хүмүүс ч үртлийн нолддгүй шүү дээ энэ консол. Хэвээ тасрах. Модел номер Neo Geo CD гинэ. Тэгээд CD Tig 01 29 ваттын чадал шаарддаг. Тэгээд оролтууд нь болохоор жирийн нэг 3 диодтай адилхан жирийн аудио видео кабел ашиглаж болох юм байна. Харин энэ тогныхны оролт нь нэг тийм DS их юм шиг тиймэрхүү оролттой байна. Тэгээд CD-г онгойлгох тухай тагийн одоо энэ бол үндсэндээ ингээд консолууд одоо машин дунд чинь ингээд дээд зэндааны дунд зэндааны гэдэг одоо нэг тийм машин дээр биш үү? Энэ бол яг үндсэндээ бол дээд зэндааны консол гэсэн үг. Илүү чамин тансаг юмтай байдаг. Тэрнийх нь joystick pad нь бас дижитал. Гэхдээ arcade тогломнуудыг гэрт тоглоход гэж болгож гаргаж байсан. Тэгээд тэндэн зориулж бас ийм контроллертэй ирдэг байсан. Өөрөх нь контроллер мөн чинь харахад чиний контроллер шиг хэрнэ. Ийм контроллер байдаг. Оролт нэг юм санаа юм олон нүхтэй. За энэ баг 20 орчим нүх баг шиг байна. Ийм контроллер байдаг. Тэгээд бас дижитал. Ерөөсө бүх юмнууд нь дижитал байдаг. Илүү нарийн удирдлага авдаг гэсэн. Аркейд тоглоомнууд бол мэдээж хэрэг нарийн удирдлага шаарддагэр бол алдартай. Тэгээд A, B, C, D гэсэн кнопотой select, start дээр бамбар кнопот байхгүй. Энэ консолууд юм бэ? Би өөрсдөө амьдралд анх удаа харж байна. За ингээд үндсэндээ яг энэ unboxing юм. Бусад өнүүд нь бол дандаа нэг тийм хайрцаг сав залхуурууд тиймэрхүү юмнууд байна. Тэгэхээр ингээд бокс 3-ийн unboxing ингээд дууслаа. Дараа би та нарт бүхэн мэнд цэвэрлээд чинтэн болгочоод нэг нэгчлээ. Янз бүрийн консолын талаар түүхийн талаар нь видео хийж ах үедээ та нарт үзүүлнэ. За тэгээд дахин пүрвээ болон ихнэр заяамаад нь баярлаа гэж хэлье. Зөндөө болон энэ гоё гоё консолууд олж өгөхөд туссан маш их баярлалаа. За тэгээд нэг юм хөл амда. Тэгээд жоохон тухтай том өрөөндөө диван дээр суужгаад ярих гэсэн боловч бид нар таарч хэлсэн засвартай байгаа учраас боломж байсангүй. Тэгэхээр одоохондоо тэгэл нэг ингээл аралахаас аргагүй. Тэгээд сайхан амарцгаагаарай.